За өнөөдрийн байдлаар аль бие ёсоор эрүүл мэндийн яамд эмнэлгийн ажилтнууд эмчнэр ажил хаях тухай мэдгдлээ аль бие ёсоор нэгдүгээр өгөөгүй байна. Ажил хөдлөмрөө бодитоор үнэлүүлэх энэ шаардлагыг бол эрүүл мэндийн яам. Тэр дундаа би эрүүл мэндийн сайдын хувьд бол дэмжиж байгаа. Цалин мөнгө нэмэгдүүлэх тухай асуудал цаг хугацааны асуудлаа гэж ингэж ойлгож байгаа. 7-р сард олон улсын валютын сангийн төлөөлөгчд ирнэ. Сангийн сайд маань энэ үеэр бол хүүхдийн мөнгө болон цалин мөнгөийг нэмэгдүүлэх асуудлаар гэрээ хэлцээнд орох гэж ойлгож байгаа. Үүний үр дүнд бол бид нар 10-р сард ер нь цалин мөнгө нэмэгдүүлэх ийм боломж үүснэ хаа гэсэн ийм итгэлтэй хүлээж байна. Би итгэж байгаа. Тангараг өргөсөн эмч нар хүний эрүүл мэндийг хамгаалах сахих үүрэгтэй ийм хүмүүс маань даа хүн ардынхаа эрүүл мэндийн байдлыг үл тоомсорлон ажил аях үүнээс үүдэн хүний эрүүл мэнд амь насанд эрсдэл учруулах ийм нөхцөл байдлыг үүсэхгүй гэдэгт итгэлтэй байгаа. Засгийн газраас эдийн засгийн хүндрэлтэй үеийг арайхийн давж байгаа энэ үед цалинг шууд нэмэх боломж байхгүй байгааг хэлж байгаа лээ. Тухайлбал өмнөх засгийн газруудын тавьсан өрөнд нэг цагт 1 тэрбум төгрөг төлж байгаа тухайга сангийн сайд мэдээлж өгсөн юм а. Харин эрүүл мэндийн сайд эмч эмнэлгийн ажилчдын цалин хөлсний асуудлыг эдийн засгийн хүнд үетэй уяад өнгөрөх биш нэмэх нь зүйтэй гэдэг байр суурьтай байгаа гэдгээ хэлсэн юм а. Мөн эрүүл мэндийн байгууллагуудын удирдлагуудад дотоод нөөц болцоогоо ашиглан орлогынхоо төв нийгмийн асуудал цалин урамшууллаа нэмэгдүүлэх хэрхийг өгсөн гэдгээ онцллоо.